Тавхны амгланг альтхая. За өнөөдрийнхөө хичээлээр Б гүйгүүлэгчийг үзнэ. Б гүйгүүлэгч бол дэвсгэр үсэг. Дэвсгэр үсэг Б. Тэгэхээр үгийн эхэнд бол ийм хэлбэртэй Б үгийн дунд бол ийм үгийн адагт ийм хэлбэртэй. Дэвсгэр хэлбэр нь. Дэвсгэр хэлбэр. За. Ба. Б бол ижил хэлбэртэй учраас нэг шугамд бичиё. Одоо шүдэл нэмчих нь. Дэвсгэр бэ дээр нэг шүд нэмчихтэй зэрэгл үгийн дунд орсон. Ба бэ болно. Үгийн адагт мөн ялгалгүй энд нэг шүд нэмээд урагшин татгатай зэрэг үгийн төгсгөлийн төгсгөлд орох ба бэ үе болно. За Б муу ялгав Б дээр И-ийн хашилбыг нэмээд үгийн эхэнд Б үгийн дунд мөн И-ийн хашилбыг нэмээд за үгийн адагт харин бичгтээ бол И-г бичгтээ ингэж бичээд нуруунд дагуулад урагшин жаахан татаж орхидог. Үүнийг өмнөх хичээл дээр ярьж байсан эм үгийн ги үгийн адаг тохиолдох ги хийгийн хэлбэрийг мөн ингээд доош нь ингэж татдаг үүнтэй яг адилхан хин шүү. Түүнээс биш им үгийн ми гэдэг үеийн төгсөлд орж байгаа энэ и шиг хийдгүй. Миний сайн анхаарч яваарай бичлэгийн тухайд. За бобу бобу. За энийг бичгийн сайн гарч яваарай. Б тэгээд гидсийг нь бол энэ нуман дотор нь оруулж хийдэг. Нуман дотор нь оруулж хийдэг. Үгийн эхний бобу үгийн дунд мөн ялгалгүй. Ингээд энэ гидсийг бол нуман дотор нь оруулж хийн. Үгийн адагт мөн ялгалгүй бобу. Бобу. Ингээд шилбээ нэмээд л үгийн эхний бөөбү болно. За үгийн дунд адагт бол бөөбүтэйгээ ижилхэн энэ бусад гүйгүүлэгчийг амлиулж үзэх гэсэн яг л ийм хэлбэртэй байгаа. Тэгэхээр энийг мэдэж байгаа. За энд бичлэгийн тухайд нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Ялангуяа энэ бөөбүгийн үгийн дунд ч бай хинт ч орж байгаа хэлбэрийг шин сурч байгаа хүн бичгтээ нэг бол Б гэдэг бол ийм хэлбэртэй гэж бодоод гидсээ нэмэхэд ингэж хийж хад байдаг. Ийм нэг алдаа гардаг. Тэгэхээр энэ бол буруу. А нөгөө нэг зүгээр бичлэгийн хэлбэрийн тухайд нь бол доош нь ингэж сунгаж ийм хэлбэртэй хийдэг. Энэ бас буруу. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол нэг ийм дугуй дүрсэнд гэж бодоод л ийм хэлбэртэй хийх хэрэгтэй. За зарим бас нэг бичлэгийн алдаа бол энд ийм олон өндсг гаргаад ингээд за энэ ийм хэлбэртэй хийгээд байдаг. Энэ бол дандаа дугуй байх хэрэгтэй. Дугуй байх хэрэгтэй. Зурлага маань бөө бөөгийн хэлбэр. Тэгэхээр энэ бичлэгийн хэлбэрийг анханасаа эхэл сурч байгаа хүн бичгийнхаа хэвээг бол засах. Тэгэд бол энэ хэлбэр бичлэгийн ийм ийм алдаа байдаг гэдгийг бол анхаарч аваарай. За одоо Б-ийнхаа жишээ үгнүүдийг авъя. За үгийн дунд орсон дэвсгэр Б-ийн жишээнд авах гэж үчи, апху гэж үчдэг. Апху. Өөрөөр хэлэхэд хуу гэдэг үеийн өмнө бэ шууд орж байгаа хэрэг. Тэгэхлээр зэрэг ав гэдэг үгийн үндэс нь бол чи нэг ав гэвэл ав б
гэвс гэр бэ? Авах ав гэдэг хоёр үг боллоо. За үгийн эхэнд орсон ба. За баг гэдэг үг чи бага баг. За үгийн дунд орсон ба авах гэдэг үг чи авга нагац гэдэг нь авах төрлийн нэр а бага а бага. Үгийн төгсгөлд ав а ба. За энэ бол энэ бол ав гэд би энэ дэвсгэр. Энэ бол авах гэдэг үйл үгийн үндэс. Чи үүнийг ав гэвэл ингэж үчин. Ан авын авыг а ба. Ав. Ав хийх, ав авлах гэдгийн ав. Нэр үг байх нь байна. Үнийг сайн гарч аваара. За б үгийн эхэнд бэлэг. Бэлэг дурсгалын бэлэг. Бэлэг. За үгийн дунд элбэг гэдэг үг жишээ авъя. Элбэг. Тэгэхээр энд үгийн эхэнд бэ орсон байна. Энд элбэг гэд үгийн дунд орсон байна. Бэлэг. Тэгэхлээр зэрэг энийг энэ ба бэ адилхан хэлбэр адилхан яагаад энийг шууд а байж болохгүй э байж эгэр бэлэг гэд дуудчих байгаа юм. Энэ үгийн дунд мөн ялгаалгүй бэгийн дараа ийм шүдтэй энэ авах гэдэгтэй адилхан хэлбэртэй энийг хараад яагаад шууд эгэр дуудчих вэ? Эхлээд зэрэг энэ үгийн төгсгөлд нөгөө им үгийн г орчихсон байл шүү дээ. Бэлэг гэдэг үгийн төгсгөлч ялгаагүй элбэг гэдэг үгийн төгсгөлч ялгаагүй. Тэгэхээр энэ үгийг бүхэлд нь эхэлж хараад оо энэ төгсгөлд нь им үгийн г байгаа юм чинь энэ бол эр үгэнд орохгүй. Тийм учраас энд орсон энэ шүд бол а байж болохгүй эл байх хэрэгтэй гэж тэгэл шууд эгээр уншина. За үгийн адагт ирвэ гэж ирв ирвэ ирв. Энэ мөн ялгалгүй. Энд бол и байна. Дараа нь и байгаа учраас энд бол и бол дангаараа им үгэнд л ордог. Эхлээд зэрэг энд бол эл байж тарна, энд эл байж тарна. А байж болохгүй. Тэгэхээр шууд эрвэл гэж уншина. За үгийн эхэнд орсон би гэж жишээ. Би ли гэ. Бэлэг. За энэ бэлэг бол өгч явдаг бэлэг дурсгалын бэлэг. Энэ бэлэг гэдэг бол оюун ухаан, оюун бэлэг. Бэлэг оюуны бэлэг шүү. За үгийн дунд орсон бигийн жишээ кивэх гэдэг үг к би ху кивэх ажиллах. За үгийн адагт орсон гой би гэдэг үг чи гой би гой бицэлийн гой гой. За одоо бо бу. За богийн жишээ. За бор гэдэг өнгөний борыг боруу гэж үздэг. За энийг харин тогтоогоо даваарай. За буудаар нь буу шин дээр нь бурхан гэж өчи. Бурхан. Бурхан. Энэ бо энэ бол бу бурхан. За хоёр үгийн дунд бол бо ордгоо ганцхан буул ордог гэж урддаг учраас энд за аврал гэж өчи. Абу урал. Абурал, аврал, аврал. За үгийн адагт хов гэж үчи. Хобо, хобо. За энэ хоб бол за дараа нь тайлбарлана. Монгол хэлэндээ бас олон янзын хоб бий. Энэ бол хов чихний хов, хобо гэж үчдэг. За одоо бөөдөр бөмбөг гэж үчи. Тоглодог бөмбөг юм уу? Зэвсгийн бөмбөгч байж болно. Бөмбүгэ. За бүү дээр нь бүрэн гэдэг үг авъя. Бүрэн. За мөн ялгалгүй. Үгийн дунд бол бө ордгоо ганцхан бүү ордог учраас дунд нь жишээ авъя. Бөмбөр.
Бөмбөр. Энэ бөмбөр. Завгийн хадгалт бөмб. Бөмбөх гэдэг үүлэгийн үндсийг авч болох юм да. Бөмбү. Бөмбөх гэдэг хөдөлгөөн заасан үүлэгийг энэ үндэс нь бол зүгээр бөмб. Чичээр бөмбү гэдэг шиг энэ үү. За тэгэхээр саяын Б-гэгүүлэгчийн дэвсгэрлж орсон хэлбэр нь тэр байна. Багийн ихэн дунд адагт, Б-гийн ихэн дунд адагт, Б-гийн ихэн дунд адаг, Б-гийн их, Б-гийн ихэнд. За энд бол дунд нь жишээ би энэ өмнөх хичээлүүдээр ингэж л бичээд байгаа. Энэ бол нэгдүгээр үеэс хойш Монгол бичгийн хэлэнд бол богино аа бол ордгүй. Уу байдаг учраас дунд нь авлаа. Абрал, хуву, хов чихний хов гэсэн. Энэ бөмбүгэ, энэ бүрэн, бүрэн бүтэн гэдгийн бүрэн. Энэ бөмбөр, энэ бөмбү, бөмбү чичир гэдэг үйл үгийн үндсийг авлаа. За ингээд энэ Бэвсгийнхаа үе долоо гишгээр амьдсан хэлбэр энэ жишээ үгнүүдийг нэг сайн хараад ав да. За хичээлийн завсарт ичнээ телевизээр монгол бичгэс сурч байгаа та бүхэнд бас анхааруулж хэлэх зүйл байна. Тэгэхээр нэгэнт нь телевизийн хичээлийг эхнээс нь үзвэл монгол ардын зүрэгч байдаг, ажил хэвэл дуус, давс хэвэл уустал эрдмийг эхнээс нь гэдэг. Эхнээс нь л бол хайлгүй өөрийнхөө бас олдсон ном сурахыг ашиглаад тууштай үзэх хэрэгтэй юм. Тэгээд хин сайн уншин уу, хин сайн олон ном уншин уу, хуульд сайн бичин үү, тэр хүн хурдан сурна. А дунд нь нэг 7 хоног юм уу, нэг хичээлийг таслаад, ахиад нэг хичээл үзээд ингээд хаяад байх юм бол сурахгүй шүү. Энийг бас хэлий. За нэг үе бодвол одоо 89 оныг бодвол Монгол өчх юм бол олон янзын сурах өчхнүүд байгаа. Хэд хэдийн янзын тойл өчхнүүд гарсан байгаа. За энэ дотор миний ч ном сурах өчг байгаа. Энийг бол бас нэг удаа та бүхэнд харуулна. За энийг анхаараарай. За тэгээ саяхан бид Б-үсгэ үргэлжлүүлээд өнөөдөр бас нэг тогтоох хэвээр нэг дүрм үзье. За. В. Энэ маань өнгөрсөн цагийн нөхцөл байна. Явв, ирв, очив, хэлв, бодов гэдэг юм бэ. В. За энийг монгол өчигдөв ийм л хэлбэртэй гэж байна. Энэ маань эр үгэнд бол ба байна, эм үгэнд бол бэ байна. Бэ. Тэгэхээр энийг ямар алдаа хийдэг вэ гэхлээр зэрэг эхлэн сурч байгаа хүн бол энд шүдгүү бичих гээд байдаг. Кирилл бичгээр ингэж бичдэг учраас энд нь шүдгүү дэвсгэр бэ бичих гээд бай. Тэгж болохгүй. Ямагт бол энэ а гэх юм энд дэ шүдтэй байна. Тэгэхээр энийг бол эр үгэнд эр үг байвал баа гэж уншин, эм үг байвал бэ гэж уншин. За жишээ бичи. За бид бол нэлээд үйл үгнүүдийг бас бичи сурсан. За жишээлбэл амрав гэж үчи. Амра тэгэл ва. Амрав. За ирэв гэж үчи. Ирэв. Ирэв. Олов гэж бичи. Ол ва. Тэгэлээ зэрэг энд бол ол гэдэг үүлгийн үндэс нь монгол очигт ол элен дэвсгэр. Тэгэлээ зэрэг л үгийн үндсэн дээр бол их шиг энд бол юм хаягдж гээгдэхгүй. Тэгэхээр шууд ол ба. Тэгэхээр олба гэж ингэж бичдэг, ол гэдэг үйлгийн үндэс юм чи энийгээ тогтоох хэрэгтэй. А кириллээр яаж бичдэг вүлээ ингэж бичдэг шүү дээ гэж энийгээ санд бичгэл юм бол буруу бичнэ. Тэгэхээр зэрэг монгол үчгээр бол энэ үйл үгийн үндэс, үгийн ер нь үндсийг бол сайн нүдлэх хэрэгтэй. А дараа нь залгаж байгаа энэ дагуурууд бол ховирдгүй, шууд угсраа залгаад байдаг учраас зөв бичих бол тийм хүнд бишээ.
За эхлэв. Эхилэв. Эхилэв. Унилэв. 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 Бол. Болва. Энэ маань болов гэдэг үг байна шүү дээ. За энэ ба бэ дагуурыг анхаараарай. За өнөөдрийн үдсэн бэ үсгтэй холбоотой нүүдэл тогтоох хэдэн үгнүүд байна. Энийг сайн анхаараад ав. За түрүүн жишээ бичихдээ бас би хэлсэн гурван янзын бэлэг байдаг. За би бэлэг энэ бэлэг дурсгалын бэлэг. Бэлэг энэ бол бэлэг ухааны бэлэг. Бэлэг энэ бол шинж тэмдэг. Сайн муу бэлэг, сайн муу ёр бэлгийн бэлэг. Тэгэхээр энэ гурван янзын бэлэг. Энэ эхнийх нь бол яг галглаад бичвэл бэлэг. Энэ нь бол бэлэг. Нөгөөх нь бэлэг. За энэ гурвыг анхаарч аваарай. За түүнээс гадна энэ бол авах гэдэг үгийн үндэс гэсэн. Чи нэг ав гэвэл ингэж бичнэ. Ан авын авыг ава. Ава гэж бичнэ гэсэн. Авыг абуу гэж бичдэг. Авэжин авыг абуу. За энэ гурвыг бас нэг нүдлээд аваарай. Энэ бол авах гэдэг үгийн үндэс. Энэ ан авын ав. Энэ авэжин авыг бол абуу гэж бичдэг. За түүнээс гадна хоёр янзын бэх байна. Бэхэ. Бас бэхи. За энэ гэрэл бичгээр бол адилхан бэх гэж бичнэ. Энэ бэхэ гэдэг нь бол бих чирний, бих удагны бих. Энэ бэхи гэдэг нь бол бих батын бих. Одоо бэхжүүлэх гэдэг үүлэгийн үндэс гэж ойлгож болно. Бих батын бих. За энэ хоёр янзын бихийг бас анхаар тогтоож аваарай. За түүнээс гадна. За ингээд өчхөл энэ бол баг болно. За. Энд цэг тавьчихвал баг болно. А цэггүй байвал юу болох вүлээ? Бах. Эд бахын бах. Бахтай гэдгийн бах. Баг. Баг сумын баг. Их багын баг. Энэ бол бахтай гэдгийн бах. Бах. За энийг яг анхаараа даваарай. Энэ хоёрыг анхаарч аваарай. За түүнээс гадна гурван янзын. Асна гурван үгийг харьцуулаад нүдлээд ав да. Энэ бол хов живийн хов. А хэлбэр ойролцоо үгнүүдийг бас тогтоож яхан зүв байдаг. Энэ бол хов гэхдээ хов шүрний хов. Одоо ховн зүйлт гэдгийн хов. За төрүүн жишээн дээр хов чихний ховыг бичсэн. Ахад биччихье. Хобо. Хобо. За энэ гурыг нэг анхаараарай. Күний хооронд хов орно, модны хооронд хөрөө орно.